Guys, энэ бол миний анхны бичлэг. Тэгээ анхны бичлэгэн дээр ер нь бол та нар гарчигнаас хараад, бас дэлгэцнээс хараад ирсэн бах. За, тэгээд энэ бол ингээд өнөөдөр бичлэгээр хэдүүлээ. Ер нь миний анхны бичлэг болохоор та нар жоохон дэмжиж өгөөрэй. Like болон subscribe энэ дарж өгөөд. За, тэгээд энэ Labubu гэх чим одоо маш тренд болоод байгаа алдартай тоглоомын талаар ярилцуулна. За, энэ тоглоом нэг яадаг вэ гэвэл мэдэхгүй, яагаад байгаа нь бол надаа би бол одоо юу гэмээр ч юм те. Энэ ер нь бол ойлгомжгүй нэг тоглоом байгаа. За, тэгээд яагаад энэний талаар ярьсан бэ гэвэл Labubu нь яг үнэндээ ингээд нууц нь болохоор ийм Пазузу гэдэг нэгэн чөтгөр байдаг юм байлээ. Тэгээд тэр одоо нэрний хувьд бол те Labubu, Пазузу гэд нэлээ адилхан сонсогдож байгаа. Одоо яагаад адилхан сонсогдож байгаа вэ гэвэл эдгээр яг адилхан болохоор ер нь Labubu-г Пазузу гэх ийм чөтгөрөөс санаа авч хийсэн байгаа. Тэгээ одоо царай марай инээмсэглэл эдрийг харвал яг л энэ гарчган дээр байгаа Пазузутэй жоохон төстэй, гэхдээ бол гэхдээ юуны хувьд бол жоохон шал өөр. Нэрний хувьд бол адилхан. За, энэ таамаг нь яг үнэн хэсгийн батлах юу бол маш олон одоо тий маш олон зөгнөлүүдийг зөгнсөн нэгэн Симпсон гэх алдартай хүүхэлдэйн кинон дээр нэг хэсэг дээр нь Пазузу хүүхэлдэйн талаар гарсан байдаг. Одоо ингээд судлаачид одоо их жахт ингээд судлаачид юу яаж байгаа, ингээд малтлага хийж байгаа харагдана. Тэгээ малтлага хийж байхдаа нэг юуг олохдоо тэнцээ Пазузу гэж ийм наалт наагаад ийм хайрцан дотор игээд ингээд хүмүүс тарааж байгаа заа. Тэгээд тараагаад өгөхөд нь одоо өгөөд гэр бүлийн ингээ ховстой. Гэхдээ ягаад ч надад бол худлаа санагдсан. Ингээ ховсдож байгаа нь угаасаа яг худлаа байгаа шүү дээ, тий. Худлаа ах уу. За, тэгээд энэ гэхдээ нэг юм нь бас үнэн байсан. Хүмүүс энд болохоор амар донтож байгаа. Хүмүүс авахын тулд бүр хэдэн цаг орчирлж байгаа. Дэлгүүр рүү ингээд одоо Pop Mart гэд үүсгэсэн юу байгаа шүү дээ. Тэгээ тэр газар нь Labubu-г үйлдвэрлээд ингээд дэлгүүрүүд, бүх дэлгүүрүүдэд тараагаад, бүх ч гэжтэй те, заримд нь өгөхгүй шүү дээ. Тэгэнгүүт хүмүүсээс ингээ асуунгут бүр ингээд Labubu байхгүй, хүмүүс аваад дуусгацсан гэж ярьж байгаа. Тийм болохоор хүмүүс энд маш их донтсон байна гэсэн үг. Тэгээд бас маш сонирхолтой байгаа энэ. Маш сонирхолтой. Тэгээд Simpson дээр зүгөндгөөрөө болохоор надад амар итгэлтэй санагдсан. Итгэлтэй гэж. Гэтэ энэ Labubu гэх энэ хүүхэлдэйн зүгээр л Пазузу гэх чөтгөрөөс санаа авсан байд юм билээ. Тэрнээс бол ямар нэг юм муу юрын зүйл гэрт итэрчээ авчрахгүй юм байлээ. Тэ. Ер нь бол энэ Labubu нь Пазузу чөтгөрөөс гаралтай гэдэг нь яг ер нь бол бараг 100% үнэн биш ч байж магадгүй. За, тэгэхээр ингээд миний бэлтгэсэн юмнууд дууслаа. Та нар ингээд таалагдсан бол like болон subscribe дараарай. Ингээд надад амар дэмжиж өгөөрэй. Би бас юм YouTube сувгтайсан, YouTube сувг нь устцсан. Тий. Яагаад гэдэг мэдэхгүй, live stream сээр байгаа л устцсан. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай, guys.